Yeah, guys. Тэгээд дараагийнхаа бичлэгээр тавтай морил. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгээр би юу гэж байгаа вэ гэхээр та нар миний tights ярьж байгаа. Тэгээд Frost Empress гэдэг нөгөө нэг Ice Queen tights байгаа. Тэгээд энийг та нарыг юу хийж байгааг бол бараг таамагласан байх. Би эцэст нь нэг юм Ice Queen-ыг авах гэж байна. Тэгээд яг маргааш 2 дугаар дасан update гарна. 2 дугаар дасан update гарахаас өмнө яг нэг хоногийн өмнө энийг авч юм. Yo, let's go, авчихсан, guys. Yo, авцсан, авцсан, авцсан. Yo, юм авцсан үзсэн шүү ёо. Тэр тусмаа энэ Frost Recipe-г нь авах гэж. Guys, би нэрийг Abyss Empress гэдэг нэг Infinite Tower-ын юуг нь авцсан шүү дээ. Infinite Tower-ын нөгөө нэг би зүгээр ингээд авч байсан. Тэгээд би яг тэр үед уншныг нь бол мэдээгүй. Тэгээд яг гараад гарч ирээд энэ Infinity Tower-ын энэ merchant-ыг нь харсан чинь ингээд owned гэж байж ирсэн. Тэгэхээр би харсан чинь зүгээр ороод ирсэн байсан. Тэгээд би бас racer ороос хийж гин. Тэгээ одоо надад хэд үлдсэн байна? Racer-ээр 54 дээр зогссон. 54 дээр зогссон. За, юу уншдаг нь бол I don't know. Тэгээ одоогоороос надад байгаа race-үүд гэвэл одоо би Sword Place-д зүүцсэн байгаа заяа. Эндээс харах юм бол Visit. Тийм, Sword Place. Но Mink гэж. Йо, би Sword Place эргүүсээ. Йоо, юм авцсан. Йоо, ингээд зүгээр юм авчиж байгаа юм чинь guys. Йоо, ингээд зүгээр юм авцсан гээд байгаа юм чинь, guys. Йоо. За, зүхүү саран зүхүү за гловер год. Glowworm 11 сая. Where is my 17 сая цус? Ам. Энэ яатсан уу? Үгүй наа. Яач уу? Уул нь би саяхан 17 сая цустай байсан да. 11 сая болоодохсоо бүр. What? За, одоо тэр яг тэгээд энэ бичлэгнийхаа гол зорилгыг хий. Sword дээр Ice Queen, guys. Yo. Энэ зогсож могсож байгаа ихтэй маягтай зогсон тий. Энэ ч нэрээ. Тэгээ starter дээр мэдээж даамитайгаа уулзана. За, M1 нь 91 сая. Миний мөнгө чинь 116 сая. Газ орох юм бол сая gift card-тай цогч исэн юм биш. А за, байж байгаа. А, Шибуя. Шибуя дээр ирсээ. Энэ тавьсаа. Ice Queen тавьсаа. Гэс би оруулаад. Э, бусд руу Адамайт утаа надын. За, тэгээд storage руу ороод энийг хийж. Тэгээ одоо damage нь гайгүй өндөр орох хаа. Тэгэхгүй Moon series юм уу юм гэж байхгүй байх та тий. За, одоо за 116 сая. Газ. Аа? Яг how? 49 сая. Яг яагаад ийм муу damage-тэй байгаа юм? Эсвэл энэний хэрэг жоохон байга ороод байгаа юм уу? За, мэдэхгүй, ямар ч байсан M1-ээр бас Moon series юм байна.. P 270 сая. За. Ер нь бас миний хувьд бол өндөр 700% юут болохоор damage багт болохоор 300. Гэхдээ энэ Ice Queen одоогоор ерөөсөө муу явж 322 сая. 435 сая. Энэ нь эндээс бас эзүү яваад явчихсан. Эзүү болоод явчихсан. 700 сая. 760 хэдэн сая байсан байхаа. За энэс П 1 тэрбум. За одоо тулж яахгүй бол тийм жоохон муу ороод орохгүй юм оо гөлгөө. Ингэж жагаад нүүр тулж уулзаад өнөөдөр нүүр тулж уулзах. За бизиан 300. За энэний win. П 2 тэрбум. За ер нь бас эхлээд M1-ээрээ бол энэ мөн skill ээрээ бол энэ Ice Queen-ээс яачих юм байна. За ойлгосон санагдсан. А би бас damage яагаад муу ороод байгаа мэдчихсэн. Нэг Racing дээр Glowworm байгаа болохоор тэгээд байгаа юм шүү дээ. За тэгээд маргаашийн 2 дугаар 7 update аар уулзъя да guys. Bye bye. Bye bye everybody. Like and sub.